Жил бүрийн 5-р сарын 20-ны өдөр нийгмийн ажилтны өдөр тохиодог. Энэ өдрийг өгтөн нийслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас нийгмийн инновац ба нийгмийн ажил хилцүүлгийг 2-р жилдээ зохион байгууллаа. Монгол улсад нийгмийн ажилтны хэрэгцээ шаардлага жилээс жилд нэмэгдсээр байна. Монгол улсад нийгмийн ажилтныг бэлтгэж эхлээд 25 жил болж байгаа хэдий хэрэгцээ шаардлага маш их байгаа юм а. Зочрын цаг хугацаа өнгөрөх тусам нийгмийн ажилтны хэрэгцээ шаардлага нэмэгдэж энэ хэрээр салбар бүрт нийгмийн ажилтны боловсон хүчин шаардлагацсаар байна. Өнөөдрийн хилцүүлэг бол энэ хувьсж байгаа өөрчлөгдөж байгаа нийгэмд нийгмийн ажилтнууд бид бас яаж дагаж хувьсах ёстой хэрэгцээ шаардлага юу байгаа мэ гэдэг талаар бас хилцүүлэг өргнүүлэх гэж байна. Тэгээд үүнтэй холбоотойгоор бид нар тун утгахгүй салбар болгонд ажиллаж байгаа нийгмийн ажилтнуудын маань эрчүү асуудал салбаруудын хуйлуудар голцоо зохицуулагддаг. Тэгээ бид нар нийгмийн ажлын тухай хуулийг хөдөлмөр нийгмийн амбалын яамн дээр за энэ ихтэй сургуулиудын багш нар хамтраад боловсруулагдж байна. Тэгээ тун утгагүй улсын хуралд бас өргөн баригдаад нийгмийн ажлуудын маань эрчүү байдал одоо тодорхой болж сайжирна гэж үзэж байгаа. За мөн төрийн албан хаагчдын цалин хангамжийн асуудал бас яригдж байгаа цаг үед төрийн албан хаагчид нийгмийн ажлууд маань дандаа төрийн албан хаагчд байдаг. Төрийн гол хос салбаруудад ажилладаг нийгэмтэй өдөр тутмын нүүр тулж харьцдаг хүмүүс байдаг. Тэгэхээр бас үүнтэй холбоотойгоор цалин хангамжийнх нь асуудлыг ч гэсэндэ зохистой байлгасна арга хэмжээг авна. Нийгмийн өөрчлөлт тусам нийгмийн ажилтнуудын хэрэгцээ шаардлага өөр болсоор байгаа юм а. Зөвхөн холбогдуулан салбар бүрт ажиллаж байгаа нийгмийн ажилтнуудын эрхцөөн асуудал салбаруудын хуйлуудаар голчлон зохицуулагддаг байна. За тиймээс нийгмийн ажлын тухай хуулийг хөдөлмөр нийгмийн хамгааллын яам болон ихтэй сургуулиудын багш нар хамтран боловсруулж байна. А нийгмийн ажилтан гэдэг одоо нэр хүнд нийгмийн ажилтан гэдэг нэрийг болвол одоо бас хүн болгонд одоо ерөнхийдөө болвол энэ ажлын ачаалал их байд юм байна. Нийгмийн ажилтан гэж байх шаардлагатай юм байна. Одоо хүүхэд хамгааллын нийгмийн өнөөдөр болгон төвийн сайд бас хэллээ. Хүүхэд хамгааллын нийгмийн ажилтнуудыг хорон олгон дээр болго хорон олгон дээр нийгмийн ажилтантай болно гэд ингээд ярьж байна. Гэхдээ энэ болвол одоо өнгөрдөг жилээс эхлээд бидний бас ярьж хэлээд явж байгаа ажлын үр дүн гэж харж байна. Нийгмийн ажилтнуудын нийгмийн асуудлаар өнөөгийн бодит байдал үндэслэн бодлогын түвшний хилцүүлэг зохион байгуулснаар нийгмийн ажилтны эрхцөөн байдлын тухай хуулийн төсөлд нэмэлт санал оруулснаар нийгмийн ажилтны нийгмийн асуудлыг дэмжих, шийдвэрлэх боломж бүрдэх юм а. Сүүлийн үед бол нийгмийн ажилтны нэр хүнд бол маш хунаад байна. За бүх хүн л өнөөдөр хүүхэд нэг гэр бүлд хүчир хил хилэхэд тэр нийгмийн ажилтны буруу юм шиг. Тэр нийгмийн ажилтан очоод тэр айлын хүүхдийг өнөөдөр тийм хүчир хилцсэн юм шиг. За зодцсон юм шиг ийм нийгмийн одоо сошиал орчинд бол ингэж буруу ойлгогдоод байна. А гэтэл энэ хүмүүс маань өнөөдөр цаг наргүй маш бага цалинтай, маш их өндөр ачаалттай өөрийнхөө үр хүүхдийг үл хайхраад гэр бүлээ орхиод нийгмийн сайн сайхны төлөө ажиллаж байгаа юм шүү. Тэгэхээр энэ хүмүүсийн гач гэсэн бид нар хүн гэдгээр нь хүний эрхийг хангах, нийгмийн баталгааг нь хангахад илүү бид одоо яам тамгын газар болон нийгмийн ажил бэлтгэдэг ихтэй сургуулиуд маань ямар арга хэмжээ авах вэ гэдэг зэрэг бол төвлөрч ингэ хэлцүүлгийг хийж байгаа юм аа. Нийгмийн ажил мэргэжлийн онцлог суурилсан нийгмийн ажлын үнэлэмжийг нэмэгдүүлэх, нийгмийн ажилтны цалин урамшууллын зөв системийг боловсруулж баримталснаар нийгмийн ажилтны ажилдаа хандах хандлага ажил мэргэжлээрээ бахархах, ажлын байрандаа доктортой амжилт гарган ажиллах нөхцөл бүрдэнэ.